За сайн бацхан үзэгчтэй манай хөтөлбөр эхэлж байна. За Монгол улсын нийгмийн эдийн засгийн бас их сонирхолтой үед байна. Амьдарч байна. Ингээд эдийн засаг гэдэг юу вэ гэдгийг бол ингээд тодорхойлох юм бол олон зүйлийг ярьж болно. Тэгэхтэй 1990-ийн оны ихэр одоо 100% төрийн хараат төсөв эдийн засаг өнөөдөр 70-80% нь одоо хувийн хэвшлээс хамааралтай бас ийм сонирхолтой үед бид амьдарч байна. Тэгээд 20 жилийн хооронд бол Монголын эдийн засаг томоохон өөрчлөлт гарсан нэг бол хувийн хэвшил бол одоо Монголын эдийн засагт өлемж нөлөө өгөх байр суурь эзэлдэг болсон ийм Шивэна. За ингээд 1992 онд одоо хоёр хан үнтэй байгуулж байсан анхны хоршоо компаниас өнөөдөр 2500 хоног хамруулсан 20 гаруй одоо охин компани ийм том компани тодорхойлж үйл ажиллагааг нь одоо цангатж яваа нэгэн эрх мий бид хөтөлбөр дээрж байна. За энэ хүн бол Макс Урмыг ерхийлэгч Давудоржийн Гамбатар юм аа. Ингээд танд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Аа танд бас. За ингээд та сайхан амарч байна уу? Сайхан. Цагаан жил гарлаа. Дахиад жил бас монголчуудад ээлээ өгсөн. Одоо бүх юм сайхан тэгшэрсэн. Сайхан жил болох уу гэж бас бодож байна. Бас тэгээс ийш гэж бас хүсч мөрөж байна. Тэ. Хувийн хвшлийн одоо эрхийг хамгаалах, тэдийг дэмжих гэдэг бол одоо Монгол төрийн бодлого сүүлийн жилүүд байсаар ирсэн. Тэг яг өнөөдөр нөхцөл та одоо яаж харж байна? Ер нь хүндрэлтэй зүйл юу байна? Давуу тал юу байна? Юу хэлэх вэ? За мэдээж одоо эхэлж исэн үедээ харьцуулах юм бол харьцангуй хууль эрх зүйн орчин сайжирсан байгаа. А тэгтээ өнөөдөр хангалттай биш л байна л да. Тэ хүн суртал бол тодорхой хэмжээгээр байсаар байна. Тэгээд хууль эрх зүйн орчин юм одоо өшөө сайжруулах юм бол одоо монголчуудын амьдралд бас цөөхөн хоногийн өмнө ч вэ цөөхөн одоо жилийн өмнө одоо бас л сайн болж ажилтай орлоготой сэтгэл хангалуун сайхан амьдрах тэр боломжийг аль болохоор хурдан авчрах хэрэгтэй байна л да. Тэгэхээр яг уу гадны дотны хөрөнгө оруулалтын аятайхан хуйлууд сайжирж байгаа. Тэгтэл одоо би бол бас их олон хэлж байгаа. Ер нь бол одоо нэгэн тал төрийн нэрийн өмнөөс аль нэг агентлагч ч вэ юм ч вэ зөвшөөрөл өгсөн л бол тэрийг төр хамгаалаад ажлыг хийлгдэг л болох юм бол баталгаа өгөөд ажлыг хийлгдэг болох юм бол мэдээж тэр хөрөнгө оруулалтууд олноор орж ирнэ. Олон мянган ажлын байр бий болно гэж бол бас их олон ярьдаг. Тэгээд яг тэр нь юу хэлж байгаа юм бэ гэхлээр мэдээж одоо зөвшөөрөл авчиад олон сая долларын хөрөнгө оруулалт хийчихээд ажлаа хийж чадахгүй байгаа олон компаниуд байна л да. Магадгүй 2-3 жилээр 5-3 жилээр ингээд хойшлоод ингээд ойлгомжгүй байдал нь тэгээд үндсэндээ тодорхойгүй байгаа дээ. Гадны компаниг битэл дотоодын компаниудаа ч гэсэн ерөнхийдөө бол бас нэг залхах гэдэг юм одоо үндсэндээ те би олон зөвшөөрөл олон одоо засагтай байна гэж ер нь яриад байгаа. Тэр мань юу хэлээд байгаа юм гэхэлэр магадгүй нэг компани хөдөө очиж ажил хийх гэдэг аймагаас нэг асуудал ярьдаг, сумаас нэг асуудал ярьдаг, баригадаас нэг асуудал ярьдаг. Тэгээд одоо олон сая одоо олон тэрүүн төгрөгийн хайгуул хийсэн байдаг. Ашиглалт хийх гээд ингээ олон тэрүүн төгрөгийн хөрөнгө оруулалтсан байдаг. Тэр нь тэгээд ойлгомжгүй ингээд байхлаар чинь одоо яаж хүн одоо их хөрөнгө оруулж энд ажлын байр бий болгохыг хүсэх вдэ. Та бол одоо засгийн газрын гаргасан шийдвэр бол шууд хэрэгж чадахгүй л хэлэх гэдэг шүү дээ. Олон газар чадамжлагтай үүсгдэг нэг нь одоо бас өөрийнхөө эрх шиг бас тодорхой хэмжээ толгодог ийм байдал байна. За тий тэр бол би яг л тэгж хэлээд байна л да. Харьцангуй сайжирж байгаа. Гэхдээ өшөө тодорхой өшөө ойлгомжтой хууль эрх зүйн орчин дүрм журмуудаа тодорхой болгочихоо. Ил тод? Тий. Шулуун шудрах. Одоо магадгүй өнөөдөр би танаас нэг байр худалдаж авчаад гэртээ орох гэсэн чинь та намайг оруулахгүй байх нь шүү дээ. Би хөрөнгөөр авцсан байдаг. Юу гэдэг юм манай одоо гэрийнхэн зөвшөөрөхгүй байнач гэдэг юм уу тэрнтэй л бас нэг өөр хүчин зүйл гаргаж ирээ. Тийм үндсэндээ бол одоо тэгээд би тэр их хөрөнгөөрөө байраа авцсан байдаг орох гэхлээр оруулахгүй байгаа жишээтэй. Манай одоо хазам зөвшөөрөхгүй байна гэдэг. Тийм тийм. Ингиж өөрчлөё тэгье гэдэг ингэхлээр чи одоо бас ойлгомжгүй байдал бий болоод ингээд асуудлууд байна л да. Тийм байна. За санхүү мөнгөний хэвэл бол одоо танайх бол том компани тэгээд шилхэм бол одоо та зээлийн хөнгө гэж бодож байна хөөд. Зээлийн хөнгө одоо ер нь боломж юм байна уу эсвэл хүнд байна уу? За мэдээж одоо Монгол улс зэлгүүр амжихгүй шүү дээ угаасаа. За томоохон төслүүдийг хийгээд явахын тулд бол ямар нэгэн санхүүгийн одоо газруудтай харьцахаас өөр аргагүй. Тэр маань өнөөдөр банк л болчоод байна. Банкны хүү бол мэдээж та бүхэн мэдж байгаа хэд хөндөр байгаа л да. 20% одоо хүүтэй. За тийм жилийн 10 гаруй хувийн хүүтэй энэ
хүүгээр бол удаан хугацааны югдийн томоохон ажлын байр бий болох үйлдвэрлэлийн чиглэлэрч байт юм уу? Тийм төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд үнэхээр хүндрэлтэй. А тэгвэл одоо Монгол компаниуд бол ямар ч байсан тэгээд банктайгаа харьцаад тэр өндөр хүүтэй тэр өндөр нөхцөлтэй зээл аваад тэгэл ажил үйлчлэгээ явуулж байгаа л да. Дээр нь бас инфляц гэж нэг юм байна. Банкны хувьас илүү. А тэгэлгүй яг уу тийм. Тэгээ одоо нөгөө 10 хэдэн хувийн хүүтэй зээлчин бол инфляцтайгаа нийлэхлээр хэд бол дий 40-50 болох юм уу тий. Тэгэхээр улам л хүн дээр тусч байгаа юм л да. Тэгээд одоо зээл авахгүйгээр том төсөл хэрэгжүүлж гарах байхгүй. Авахаа сорьго байхгүй. Одоо энийг даахад л бол одоо ер нь тэгээд хэцүү байх та ер нь бол. За мэдээж одоо сайн төслүүдийг засгаас одоо Монголын засгийн газраас дэмжиж одоо бодлогоор дэмжиж томоохон томоохон Монгол улсад хэрэгтэй төслүүдийг бол хэрэгжүүлэх нь бол өнөөдөр цагт бол одоо яг харахгүй юу гэдэг нь шаардлагатай юм л да. Амьдрал өөрөө шаардж байна л да. За хувь хөвшлийн төслүүдийг тодорхой хэмжээнд одоо өөрсдөө бие даан хийгээд чадчих байгаа нэг хэсэг байхад төрийн дэмжлэгтэй төрийн оролцоотой хийж чадах юмудаа бол бас Монголын компаниуд бас хийгээд явах тийм боломжууд бол байгаа. Та одоо бизнесийн нууц байх та тоо хэлж болохгүй ч одоохон одоо банкны зээлийн хүү инфляцаар одоо та өнгөрсөн жилүүд төчнээ төрсөн бол гэнт ингээ асуух юм бол. За одоо за яг сүүлийн нэг 5-10 жилийн 5-3 жилийн хугацаанд бол манайх за зээлийн хүү мэдээж тэр татвар цалин гэд ингээд тооцоход нэг 200 тэрэм төгрөг л өгсөн байгаа юм л да. Энэ бол бас Монголын эдийн засгт бол бас далайн тусал гэж ярьдаг бас боломжийн тийм үргээ бол би илүүлээд явж байгаа гэж ойлгож байгаа. Та нэг шаардлага за одоо үйлдвэрлэл одоо ялангуяа одоо иргэд хэрэгцээтэй бараа бүтээгдэхүүн гээд сүү жишээлх юм бол миний Монголын сүв байна. Одоо сүүний үйлдвэр. Хөөс сүүний үйлдвэр гэсэн шүү дээ. Тэгээ танайх одоо энийг ингээд өргөжлүүлээд авч явж байгаа. Бас боломжийн одоо зах зээлийг хэлж байгаа. Тэгээ энэ та ер нь их ашиг харж олсон уу эсвэл ер нь хэрэгцээ гэдэг утгаар нь. Гэхдээ мэдээж одоо олон сая малтай тэгээд гаднаас сүүгээ авч байгаа нь бол бас их тийм юу гэдэг юм. Яг эмгэлэлтэй тал руу. За тийм тэгж хэлж болно тий. Тэгээд тэгж тэр өнцгөөс харагдсан а мэдээж бизнесийнхэд бол ашиг орлого бол бас харагдлгүй яах вэ? А зөвхөн сүүнийхээ үйлдвэрийн бизнест бол би өөрөө бол одоо их одоо миний хамгийн одоо хайртай бизнесүүдийн нэг я харахгүй. Тийм тэнд нэг 400-аад хүн ажиллаж байгаа боловч бас олон мянган ферм малчтаас бид бас сүүгийн өдрүүдийн төгөөж ин авдаг. Тийм өдрөөр болгон тэр сүүгийн аваад тэднийг бас тодорхой хэмжээний орлоготой байлгаад тэгээ ажлын байртаа бий болгоно гэдэг бол бас их тэр ажилда би үнэхээр дуртай. Тэг сайхан ажил тий. Ер нь бол зүгээр хөдөө аж ахуйн бизнесийг бол ялангуяа өнгийн фермүүдийг бол ихэнх орнууд улс орнууд бол бас нэг дэмжлэгтэй төрийн дэмжлэгтэй гэр л хөгжиж явдсан байлээ. Тэг манайх ч гэсэн одоо мэдхэн бас эн эдийн засгийн нэг хүндрэл одоо буйнах хугацаанд арилж бас бас одоо юу гэдэг нь шаардлагатай тэр салбаруудаа бол бас төрийн дэмжлэгээр бас дэмжих байх гэж бас найдаж байгаа. Одоо нэг үчи арх мах сүү гэж хэлсэн шүү дээ. Одоо бол мах сүү арх. За арх бол одоо архийг ярих байли л да. Аа. Чи бас нэг л одоо стратеги мөн биз дээ юм бол. Аа. Тэгээ үйлдвэрлэх юм юу гэж чи? За одоо монголчууд бас нэг үе бол бас одоо таавд мэдж байгаа шүү дээ. Ямар их арх ууж яв те. Одоо тэр дэлхийн одоо улс орнуудтай харьцуулбал маш их арх уужсэн. За сүү бол одоо мэдээж сүү шиг одоо хүнд хэрэгтэй. Тэ сүү бүтээгдэхүүн шиг одоо хүнд хэрэгтэй. Сүүнээс одоо тэр олж авах тэр амин дэмүүд бол бусад бүтээгдэхүүнүүдээс олж авахааргүй. Одоо яа харахгүй хин сүү байна, малын сүү байна. Одоо орлуулж болшгүй одоо үнэхээр одоо юу гэж хэлхий одоо тэ харьцуулшгүй тийм бүтээгдэхүүн л дээ. Сая Эхэн одоо энэ улс төр эдийн засгийн хоёр хэлбэртэй ямар нэгэн одоо улс төр намын дараа бизнес хийдэг гэж баахан ярьла. Тэгээд би зүгээр нэг юу уншижсэн чинь дэмдэрж байгаа нь хэлсэн мэйл та. Ямар нэг улс төр намс хамаарлаггүй явдаг хэдэн хүн байна. Шайлгал Максим Гамбатар гэж. Энэ улс төрийг сонсоод бодчихлиг үнэ яри тийм. Ямар ч нам байлээ гэсэн одоо нэг том зээл аваал ингээл юм тутгалтад байдгүй.
бизнес тогтмол явуулдаг. Ер нь улс төрийн намын одоо энэ төр барьж байгаа энэ шилжилт бол таних нөлөөлөх үү? Гэхдээ одоо харцсангүй гайгүй л дээ. Тэгээ ер нь бол одоо бизнес хийж байгаа энэ компанид бол хөвөл өрхцөн эрчнээ орчноо одоо сайжруулаасаа тодорхой хэмжээгээр одоо бас бид ч одоо 20 хэдэн жил бас энэ зах зээлийн нийгэмд бас ажиллаж амьдарч байна. Тэгээ харьцангуй энэ хөгжил удаан байна л да. Удаан байна. Энийг бол одоо яаж одоо хурцсах юм? Яаж одоо ямар хөл өргөцсөн орчин юмнуудаа сайжруулах юм? Одоо магадгүй одоо тэр сүүлийн үед яригдж байгаа энэ үндсэн хуулийн өөрчлөлт, энэ өөрчлөлтөө бас дөрөвтэй хан шиг хугацаа алдахгүй хийгээд бусад хууль дүрмүүдэд айтайхан болгоод ирэхлээр тэгээд айтайхан болох бах та. Та бол одоо том компани удирдах юм. Тэгээд яг энэ компани томруулах аргаар уулс шүү дээ. Улсын эдийн засаг, улс төр тийм үү? Одоо хараачаа бодлого шийдвэр. Юу нудаан байна? Юу нэр өгч бодож чинь? Гэн намоти одоо хоорондын тэмцэл үсвэл одоо юу байна? Гот юм юм л байдаг бах та тийм. Мэдээж одоо тэр хууль өргөцсөн орчин улс хөгжин гэдэг бол сайн хууль өргөцсөн орчинтой хүнээс хамаарахгүйгээр тийм. Дорж гэдэг даргаас хамаарлалгүйгээр л ажил үйлчилгээ маань явж идэг. Тийм хууль өргөцсөн орчин одоо маш сайн стандарттай байх юм бол тэр хөгжил бол их ойрхон л тоо тийм. Тэгтээ хийж байгаа би тэр үйлсэн хэтэрхий удаан байна л да. Энэ бизнесийн орчин, энэ хууль өргөцсөн орчин сайжруулад ашгүй илүү ойлгомжтой болоход бол. Тад зээлийг өгж болдгоо. Шийдэх юм бол зээл аваад ус хөрөнд орчлоо ер нь дампуурлаа гэж ярих юм. Том утгаараа тийм үү? Чингис бонд, Самара бонд. Одоо Монгол Ардын намын засгийн газар бонд гаргаж ийн 2024 он дахиад төлнө. Энэ зээл ер нь хэрэгтэй зүйл үү? Хэрэггүй зүйл үү? Зээлхгүй хөрж болох уу? За бидэнд бол одоо үнэхээр тэнгэр заяат монголчууд бол үнэхээр хөрөнгө нь байна, газар доорох баялаг нь байна, газар дээрх юм байна. Тийм, газар дээрх баялаг нь ч байна. Зээл авах гэдэг бол компани хувьд ч тэр айл өрх хин хэмжээнч тэр дэн том улсын хэмжээнч тэр байх эрүүл зүгээр л байдаг асуудал. А зүгээр харин ямар хүү ямар нөхцөлтөө зээл үү, тэрийг юунд зарцуулах уу гэдэг л чухал байгаа юм л да. Чингис болдог та ашиглах юм бол юу гэж бодож байна? Одоо энэ ингээ тараг айдсан уу эсвэл ямар нэгэн хэмжээ рүүтэнгөө өгч байгаа болов? За мэдээж одоо тодорхой хэмжээгээр улс орны хөгжилд хөрдөнгөө өгсөн л байгаа тийм. А магадгүй тэнд одоо бас зарцуулалтын дээр одоо бас өөрөөр салбарлууч байт юм уу тийм. Одоо хит хавтгаарсан ч байт юм уу тийм байхыг үүсэхгүй. Монгол хүний одоо монголчуудын хамгийн өнд баялаг ер нь байгалийн баялаг юм уу хүн юм уу гэж бодвол та юу гэх бол? Гэхдээ одоо мэдээж одоо хүн баялаг байх таа тийм. Хүнээс илүү одоо үнэт эрдэнэ гэж одоо юу байх вэ тийм. Ер нь бол гэхдээ бас монголчууд ч бол бас нөгөө хитэрхий бас хинэггүй байгаа юм л да. Би бол бас олон л одоо ярьж хэлж ийсэн зүгээр нөгөө компани ингээ удирдаад явах чинь тэгээд бас нөгөө төрийн төлөө ухат нь боож өгөх нь гэчээр бас янз янз юм бол бас бодогдох юм л да. Тийм ингээл саяхан сар шинийн өдрүүдээр гэхдээ одоо гентийн ослоор 10 хэдэн хүн ингээл яваад өгч ийн гэдэг бол зүгээр зам дээр явж байгаа. Жилд одоо ингээд хэдэн зуун хүн гэв те 5600 6700 цаана гिचний хүн хөдөлмөрийн чадваргүй болж байгаа гэдэг ихлээр бол бас энэ одоо ямар үнэхээр хэцүү тоолтой том тоо энэ бол те. Тэгэхээр энийг бол одоо зас залах боломжууд бол байдаг л байх л та те. Тэр магадгүй тэр ихэнх одоо энэ аваар ослч бүрэн бүс техниктэй явж байгаа л иймэрхүү асуудлууд болж байна. Тэрийгээ бол одоо бас тэнд дээр хэн хяналт тавих юм тийм ээ? Тийм тийм. Одоо тэгээд тэр онцлогоог нь хэн хийж байгаа одоо тэр бүрэн бүс техник гадаадаас оруулж ирээд байгаа юм уу? Тэр хуучин дугуй оруулж ирэх шаардлага байгаа ч юм уу гэл ингээл за магадгүй одоо машин хүн болгонд хэрэгтэй, унах хэрэгтэй байх гэхтээ бүрэн бүс техниктэй явах хэрэгтэй. Магадгүй одоо яах хэвчтэй. А гадаад бол одоо би ч гэсэн машинунаар явж байхад ирээд зогсоогоол шалгаал те. Энэ зил нэг удаа биш одоо манай ч гэсэн тэгж явах шигэд байлээ. Гэхдээ энийг шүү сайжруулад явах юм бол бас тэр олон хүн ч хүн хоцрох уу гэл ингээд бас санаа зовх асуудлууд олон байгаа л да. Та Говьлтай аймгийн нутгийн зөвлөлийг тэр үлдээ. Энэ нутгийн зөвлөлийн талаар таны ойлголт энэ одоо ер нь бас зөв биз байх ёстой. Комитет ч одоо тий
Улсын төлөө гэсэн сайхан сэтгэл гаргаж байгаа улсууд эвлэлд нэгдээд бас өвөг дээдсийнхээ нутаг болсонд бас тэнд ажиллаж амьдарч байгаа улсуудад яаж одоо бас нэг сэтгэл гаргах уу? Бас яавал бас тий яавал бас одоо бас тэднийг бас нэг айтаахны орчинд ажиллаж амьдруулах уу? Тэр нөхцөлд нь бас санаа зовж байгаа. Энэ одоо санаа сэтгэл гаргана, сэтгэл зүрх гаргана гэдэг бол одоо хамгийн одоо том юутай ч одоо зөвлөжгүй юм сайхан ажиллал та. Монголчууд одоо бөхөөд яддаг, мориод яддаг. Дэлхийн дэвчийн дээр монгол өвчнүүдийн ха толгойн жил гарсан. Олон жилийн өвчтэй. Харин зүгээр дэлхийн одоо урд морины урлагийн төвхөнд монгол энерги хан гаргасан юм бол та. Америкийн их суусан бритэрсгээ том тэмцээн дэр үс. Энэ одоо олон жилийн хөдөлмөр үз. За мэдээж одоо олон жил бас энэ том мөрөөдөлтөө хөтлөгдөөд одоо бас явсан. Тэгээд нөхдийнхээ хамтар сайхан амжилтанд хүрсэн. Энэ бол одоо я харахгүй мөртөн монголчууд бас мөрний соёл өндөртэй юм аа гэдгийг бол бас харуул чадсан да. Их баяртай байдаг. Тий я харахгүй одоо бас одоо морин дэлэн дээр дэлхийн талыг эзэлжсэн монголчууд ч хоосонгүй юм байна гэдгийг бас харуул чадж бас монголчуудаа бахархуулж, омгшуулж бас өнгөрөөж исэн. Энэ бол үнэхээр одоо бидний хувьд бол одоо хэдэн үеэрээ яригдах магадгүй одоо монголчуудын хувьд сайхан үйл хэрэг байсан уу гэвэл байсан л да. Одоо дараагийн зорилт ер нь ойрын үед тэмцэн болох уу? За тий ойрхон бас манай морд уралднаа тий айтаахан сайхан уралдаж байгаа. Ер нь бол одоо тэгээд монголчууд тэр морин уралдааны бизнест бол одоо бас тодорхой хэмжээний орон зай олж авч чадсан. Тэгээд шууд цаашаага тэр орон зайг бас одоо шууд батжуулах гэдэг л асуудлууд байгаа. Тий. Сайхан зам нэгдсэн. Аа одоо юм дэлхийн сонгодог морин уралдаанд оролцогч. Аа манай Монголын морин уралдааны холбоос өөр юм. Тэгж аяхтай. Саяхан одоо нэг дүнжин гар уралдаан боллоо үлээ. Тэгээ энэ дээр одоо бас тийм шүүмжлөр нөх юм таавал тодман лайвлаач. Ояач. Бас уралдаанд оролцдог Игнас ч дөрүүлсэн. Энэ шүүмжлэх тая гэж боддог өвлийн уралдааныг одоо хүмүүс хэлдэг. За тий өвлийн уралдаан чи биш юм л да. Энэ бол одоо бас хавар сөхөгдөж байгаа бас. Өрн 7 цагтаа золгосны баяр одоо бас тэгээ цагаан сар ард дээр болдог хаврын уралдаан. За мэдээж одоо бас тэр байгууллагуудын одоо дуугарч байгаа тэр зөө. А бид бол одоо бас яаж одоо аюулгүй байдлыг бүрдүүлж өгөх үү гэдэг дээр а би хувьдаа бол зөвхөн магадгүй одоо бас нэг хаврын уралдааныг нэг тодорхой одоо насын одоо яа тий одоо ч болоо хуулиараа нэг 7 настай хүүхдээр багадаа 7 настай хүүхдээр унахаар байгаа бах. Хаврын уралдаан дээр магадгүй нэг 10 нас ч үдэм үе 10 нас гэж бас тавьж өгвөл бас болохгүй юм байхгүй л дээ. Зөв зөв. Тэгээд бас тархуулах асуудалгүй. Ер нь хийх хэрэгтэй. Аа. За ер нь тий энэ нүүдэлчдийн соёл бас Монгол наадам одоо би бол одоо Монгол наадам бол одоо Монгол гэдэг улс байсан цагт бол бас Монгол наадам бол байх ёстой гэж бас бодож явдаг та. 2003 онд ч өнөөдөр 14 жил шилдэг зүй аж ахуйн нэгжээр бол Макс Групп талрсан байна. Одоо Монгол улсын хэмжээнд ч гэдэг. Тэгээ энэ бол бас одоо том төвхөн гавь явах тэгээд таны одоо төрсөн татвар олон хүний ажлын байр хангаж байгаа энэ үйл ажиллагааг ер нь нийгэм төсөлж байгаа том байс хөрөгч нэг их нардаг баг. А нөгөө талаас энэ нь таны бизнес. А тэгээд та ер нь одоо энэ олон хүний ажлын байртай болгох хөдөлмөрлөхөд одоо яг юу бодож хардаг вэ? Энэ зүгээр таны хувийн бизнес биш хаах тийм үү? За хүний хэрэгцээ бол маш бага л да. Тий, нэг айл гэр бүлийн нэг хэдэн айлын хэрэгцээ бол бага. А зүгээр энэ ажлыг хийх, ажлын байраар бий болгох гэдэг бол одоо бас надад бас ногцсон үүрэг гэж би бол харж байгаа. Тий. Мэдээж одоо бас одоо бурхнаас заягдахтаа за ийм ажил хийх ёстой гэж бас заягдсан байт юм болоо тий. Тэгж бодоод ерөнхийдөө одоо бас 20 жил бол одоо бас нортой нөргөө чөнгөд ундартлаа бол ажиллаж байгаа. Тий. Сайхан хамт олонтойгоо ажиллаж байгаа. Шүү бас хийхээр их олон зүйлсүүд байгаа л да. Тий. Ер нь бол хүний төлөө мэдээж одоо тий. Бусдын төлөө хүний төлөө одоо ажиллаж гэж хэлэхэд бол бас болох байх л та томоохон компаниудыг. Тий байна.
Одоо зүгээр хоёлаа гээд Улаанбаатар хотын утаа тэгэл барилгажуулах гэж олон юм ирэл л дээ. Тэгээ 10 жилийн дараа танай компани 293 мянган одоо квадрат метр талбайн хөө орон суус байшин барилга байсан байна. Энэ бас том тухах. Тэгээ одоо энэ та барилгын илүүдлэгийг харж гинөө эсвэл одоо юу хэрэгтэй байхгүй нь. За мэдээж одоо альва ажил хийхэд одоо бас тодорхой хэмжээний эвгтэн зохицуулалт гэх юм уу бас хэрэгтэй юу хэрэгтэй л дээ. Тэгээ за энэ эдийн засгийн энэ хүндрэл хямралд бол бас энэ барилгын салбар уул уурхайн салбарууд бол өртөж байгаа. А зөвөр бүгдээрээ л уралдаад нэг юм хийдэг нэг тийм одоо юу гэх юм одоо нэгэн байшин барилга гал барайд байлээ. Тий, нэг зохицуулалтгүй яваад байгаа юм л да. За энэ үнэхээр эрэлт нийлүүлэлт нь юм байна одоо ийм байдлаар ингэж явах хэрэгтэй гэдэг нэг тийм жоон жоон зохицуулалтууд байсан бол бас бид бас арай өөрөөр ажиллах л байсан л да. Тий. Макс Хурп өөрөө бол илүү сайхан Монголын төлөө гэж байгаа юм яа. Тэгээд одоо бид нар та юу гэж бодож чинь төрийн зохицуулалт хэрэгтэй байна уу? Эсвэл одоо яах ёстой? Нэг юм жоохон таасаа хэллээ шүү дээ. Ингээл би нэгэ дуурайдаг, уралддаг тий. Зарим газараа биенийхээ бизнес унгаадаг төрийн зохицуулалт хэрэгтэй юм. За мэдээж одоо хэрэгтэй юм да хэрэгтэй байлгүй байх уу тий. Тий. Төр бол одоо мэдээж арт түмэн гэсүг арт түмэн Монголынхаа төрийг сонгож байгаа тий. Тэр талаасаа одоо төрийн зохицуулалт бүх юм оролцоод шаардлагатай л гэвэл одоо хэрэгтэй. Гэтэ төр бүгдийг хийх бас албагүй л тий. Тий. Төрийн одоо бас хийж байгаа ажлуудыг бас сүүлийн үед бас энэ олон нийтийн байгууллагуудаар бас шилжүүлж байна тий. Энэ бол бас их цаашаалтай алхмууд хийгдэж байгаа тий. Том бизнес эрхэлж байгаа үед одоо танд хамгийн түрүү тулгарч байгаа бэрхшээл юу та юу хэлэх вэ одоо? За одоо тэгээд уяах вэ тэгээд бүрх дэмжиж гавдгүй маа гэхэд энэ хүн суртал юмнууд байхгүй болох хэрэгтэй зөвхөн одоо Монгол компаниудад биш те энэ хүн суртлыг энэ хөвөл дүрм журмыг өшөө оновчтой сайн болгох хэрэгтэй л гэж үзэж байна. Танд бас үгүй яддаг юм байгаа бохот авилгал хайлах уу гэж ярих юм төрийн төлөвлөлт хүн суртал их хэцүү үз. За гото хэцүү үуч юм гэж байна. Бүх юм амархан байвал бас амьдрал ямар байх вэ? Мэдээж одоо алдаа гаргаж исэн бол одоо тэрийгэ засах цаг болсон л доо тий бид чинь. Тэрэж ошиглаа тий. Тий. Нийгэмч шилжээдүүд бас одоо 30 жил болж байгаа гэдэг бол бас их хугацаа. Тий их хугацаа. Энийгээ бид одоо бас ухаарат одоо шийдэх одоо тэр эрх хүхий газруудын шийдэд явах байх гэж бас хүлээж байгаа тий. Хүлээгээд тэр нь явдгүй мөч жоохон тэмцэхгүй бол за ер нь бол тэгээд амьдрал баян бид монголчууд бас мөнгөтэй байж үзсэн хямарч үзлээ хоёр чудаа хямарч үзлээ бас нилээд ухааруулж байгаа байх гэж ойлгож байгаа. Тийм тэгэхээр бол одоо манай энэ одоо их хурл засгийн газар сайн ажиллаж байгаа. Өшөө сайн ажиллах хэрэгтэй. Төрөвний хилээд байгаа энэ асуудлууд бол яригадад шийдэгдээд ингээд сайхан болох байх гэж хүлээж байна. Өнөөдөр яг ингээд ажил хийгээд эрт хүчтэй бол залгууч хэрэг шүү дээ. Ажил болдохгүй. Тэр хүмүүс яаж туслах вэ? Яах ёстой бол? Яаж ажлын байр болох? За тий, ажлын байр бол тэгэл мэдээж гадны дотны хөрөнгө оруулалтууд энэ хөрөнгө оруулалт мөнгө юм гэдэг шийдэл ажил байх болох тий. Ажил хийх энэ орчныг сайжруулж яж орч ирэх шүү дээ. Тий, гадны хөрөнгө оруулалтыг одоо бид дэмжнэ гэд ингээд олон удаа олон жил ярьж л байна л да. Тэгээд тий. Үнэхээр одоо Монголд хөрөнгө оруулахад үнэхээр тааламжтай боллоо. Монголын засаг нь өөрөө баталгаа гаргаж байна. Чи нэгэн тал одоо манад одоо уул уурхай хийх гэж байгаа. Манад байшин барих гэж зөвшөөрлөө одоо авсан болоод бид хариуцаад чамаг ямарч эрсдэлгүй одоо энэ төслийг чинь дуусгахад бол ямарваа нэгэн хүн сурт үзүүлэхгүй гэдгээ одоо баталгаа гаргаж байт юм уу те. Нэг жоохон эрсдэлгүй юм бол тий. Эрсдэлгүй алхмууд хийх юм бол магадгүй тэр хөрөнгө оруулалтууд хурдан орж ирнэ. Тийм байх. Тэгээ тэр ажлын байр магадгүй одоо тэр одоо хүсэж байгаа бидний хүсэж байгаа те бидний хүүхдүүдийн одоо найз нар те бүгдээрээ сайхан амьдрах хэрэгтэй шүү дээ. Тэр цаг хугацаа арай хурдан ирнэ л гэж үзэж байна. Одоо байгалийн баялаг бол яг нэг асуудал юм. Хүний одоо нөөц гэдэг бол өөр асуудал юм. Тэгээд одоо хамгийн гол нь зөв менежмент хийгээд
мөнгөний эргэлтэнд оруулдаг энэ механизм бол Монголд бас бий болоод зөнгөжил боллоо шүү дээ. Одоо хөрөө хувийн эдийн засаг гэсэн үг тийм. Тэр одоо энийг улам эрчимжүүлж улс өвчин нэгтэй таатай санал хэлэх үү? За тэгэл үү яах вэ тийм. Тэрсэл тийм. Тэг ер нь бол мэдээж шүү дээ. А тэгтээ яах вэ? Ер нь бол бас хамгийн үнцэнтэй юм бол бас мөнгнөөс гадна одоо хүн байгаа юм л та. Тэг бид одоо би бас одоо хийч чадах юм а хийвэл одоо гэж нэг тэгж ярьдаг л та. Тэгтээ хийч чадах юм бидэн зөндөл байгаа штэ. Хүний эрүүл болгох гээл хамгийн наатлын асуудал, хамгийн чухал асуудал одоо цэ вирустэй хүн Монгол улсын хэмжээнд 300-аад мянган хүн гэж байна. Тэгээд 10-аад хувь мөн одоо. Тэгээд баг хүмүүс 10. Тий. Тэр чи бол одоо эмчлэхэд бас нэг 40 гаруй сая доллар бол одоо шаардлагатай байгаа юм л да. Тий. Тэгэхээр энийг бол одоо Монголын төр хийчихэд нэг тийм гороогоод байх юм биш үү? Тий. Одоо яг энэ 300-аад мянган хүн ч юм бол бас боломжтой, боломжгүй болсоо их л байгаа л да. Тэн мэтийн юмнууд төр дэмжлэг аваад хоног хугацаа алдахгүй итайхан болгоч. За дараад нь мэдээж одоо тэр малаа эрүүл байлгах тий. Малыг эрүүл байлгах, тэр малаас гарч байгаа бүтээгдэхүүнүүдийг одоо үнцэнтэй тий тэнд бас нэмэн үртэг шингээгээд бас олон хаашин цулцсан Монголын малыг өвчнгүй вэ гэж авчихаар тийм үү? Тий. Махын үнтэй авчдаг. Тэр гарч байгаа түүхийд нь бас нэг нэмэн үртэг шингээгээд бид нэг жилд одоо 10 сая маатгүй одоо бас нэг арьс шир гарч байгаа бахалтай. Тэгээ тэрийг одоо бас бид нэм үртэг шингээгээд яг тэрхлийн ажлын байр бий болох уу. Тэгээ энэ бол бидний хийж исэн ажил. Тий хийж одоо чадахгүй мөрөөс байхгүй л бай. Тэгээ энэ мөтийнхээ төслүүдийг зайлшгүй хэрэгтэй гоо төслүүдээ дэмжиж одоо явахад одоо болохгүй юм байхгүй шүү дээ. Тий хүнээ сайхан эрүүл болгоод тэгээд хийж чадах юмнуудаа хийгээд явахад бол бас ийм бололоос арай тийм нэг гоё дүр зурагтай харагдана да. За та бол том зургийг ярьж байна одоо ингээд Монголын төрөө саний хүсэж байгаа ус хүсэлтгэж ойлголоо. Тэгээд нэвтрүүлэг төгсөхтэй шаардаж чинь таас гөр одоо яг ингээд парламентаас их хурлаас ямар шийдвэр асууж үзэх ёорой гэж. Том одоо татварлагч юм уу? Та хүн дээлтэй бизнес хурдан эргэлдүүлэх ямар одоо шийдвэр гаргах зөвс тавиа гэж та хүлээж байна уу? За би түр хэлсэн мэдээж энэ хууль өрх зүйн орчныг сайжруулах тий зөв ойлгомжтой болгох тий гэцтэй болох тий мэдээж одоо тий маа тэгээ цаашлаад мэдээж одоо төрийн ажил хийж байгаа бол бас хариуцлагатай тэгээ хариуцлага алдсан усуудтайгаа бол бас хариуцлага тооцдог тий нэг арай л нэг юу гэдэг өөрчлөлтүүдийг эрс өөрчлөлтүүдийг одоо учи хариуцлага хүлээдгүүл байлаа шүү дээ нэг дараа гараа өсгөл зураад Монголд ямар охирол учруулад магадгүй одоо тэр нь хариуцлагын асуудлууд нь хідэн хүн дээр нь яригдж ийсин тий гээд ингээд шийдэж хийх юмудаа ихтэй. Энэ төлөөлөлтөд хайчих биш. Хинцлэх тийм үү? А тэгэл байх тий. За. За баярлалаа ингээд төгсгөлд та мараа үзэгч тандаа бас одоо үндэсний үйлдвэрлэгчийн хувьд иргэдэд хандж юу хэлэх бол одоо зөвхөн хөдөлмөрлөх хэрэгтэй байх та бодох уу? За тий. Хөдөлмөр хийсэн хүн бол одоо сайхан амьдрах учиртай гэж би боддё. Тэгээд сайхан хөдөлмөрлөх хэрэгтэй. За сайхан одоо алтан унжлах тийм их сайхан дахиад жил мань гарлаа. Энэ дахиад жил бас монголчуудын амьдралд бас олон сайхан зүйлсийг авчирсан сайхан жил болоосоо гэж хүсч мөрөөдж байна да. За, за ингэж баярлаа. Макс Хурбын ерхийлэгч Ганбаатар манай хөтөлбөрт хамт байлаа. Анхаарал татсан зүйлс таарна.